Амар мөндөө хүндэт манай харагшад та бүгд нэнгөө хонорт мөнгөн сэрэгд амжуулгынгаа ээлжэт дугаар дуртахж байна бдэ. Өхивүүдэ харж хонирхах мөн эгэл шухлын тэдэнэ төрөлч бурят хылындын датхан хоргох зорилготой мультфильмүүдэ бүтээлгэдэ гүрнэ талаха дэмжилг үзүүлэгдэхэн. Бурядэ хорлцлай болон эрдэм ухааны яамн энэ хэрэгтэ 200 мянган төхрийг хомлох тухайга сонсхава. Жахан көгүдэй авахарла бурядарын доғырулжыр хиогүш яха үн түрүгүнүүдэй ойлғадыг, үгүлдэг болғаха талар нэрэш хия мультфильмүдэй үлүү таарамжатэй ашагтэй арға үгүйшулха. Тет шухалан гэхэда орад хэлндэйр гардаг олон тоту мэдэж бүтэлнүүдді хүрыма, хонирхал татамы юма хэхэй отэй болныбдэй. Мүнү дэрэй бурядтамнэй үнэ талар дуршыхан бэрхэ мэргэжылтад үсон гэшэг үгэж ханхар байна. Юндэб гэхэда үнэ мүнгавжа бурят мультфильм бүтэхэмнэй гэхэн зоншы үшо олдоды байна. Манай дамжуулга харжа байгшадсо, ийм хүсүлтэй хүнүүд байвал энэ харын 21 болтор хуралцлаа яамн руу хандаар эгтэй. Вова, жил бүхэн өөрн ямар нэгэн амитнэ нэртэй байдаг юм. Би хонин жилда тэрэхэн байнав. Тима, намдашсэ бахай жихлэн. Биш, бишэн жилда тэрэхэн болонав. Мөрөсөний хавадаг шидтэ хоёр хавбарын үгтэнэ нэгд хин шинээр зохиогдсон мультфильмнууд тэнд дараад уран зохиолнуудэ түүхэд амгуудэ өндөхөн дээр ишхи болон өөрөнгөө зохиохон бүтээлнүүдэр мультфильм хэж болно. Хоёр дахин ондоо хүн дээр оршуулгдсон бүтээлнүүд гол эрилтэн видео материалнуудын 10 минутаа утгагүй байх ёотой. Ямар баян утгатай үгүйгүй психолого-педагогическая ценность гэнэвдэ энэмнэ хата хүүгдээ хүүгжих хүүгжихдэ ямар тааруугаар зохиогдсон хайгашгүй үгүйгэшгүй тэгэхэдэн хүүгдээ нандах хэр тааруугаар зохиогдсон хай ба тэгэхэдэн технологическая сложность гэнэвдэ качество анимации энэмнэ компьютерная технология талаха хэр бүр хэнар хэн шанартайгаар бүтээгдэн кэгэш бүгэж харах болно. Тэгэхдээ тэр хоёр дэх номинацияда өгтөхөн ажилнуудыг хэр зүбор оршуулдан кэгэш бүгэж баха харах ёстой болно. Жюрийн гүшүүд Мөрөсөнө дүрим тухай тодорхойгоор манай харагшид arigus.tv сайтаар хонирхож болно. Ошошозон бурят нютэгнэ гүрнэнгө түвэ телевидение сонин сэтгүүлнүүдэ ходхонуу дээр олон удаа дурдагда. Нэн түрүүн бурядэ соёл урлалай түүхэд дүрүү шинтие Чайковскийн нэрэмжтэ улус хоорондын мүрий сонда пианист Дмитрий Маслеев болон дуушин Гам Баатарын Арюн Баатар гэгшэд илэлтэ туйлажа түрл хайхан орнимнэ дилхэ дүрэн зурхол бүгэша. Нютэгар хинэнгэ омгорхал болохан эдэх хүбүүд хайда улан уддо удаа дараалан концерт надия тавихэгжа бэлдэж байнкая. Тэгжэ Дмитрий Маслеев байгша харин арву юхунда бурядэ гүрнэ филармонийн элжэты хайын нэлтэдэ хавадыха. Харин бурядэ опера болон балеэдэ театрэ голдушын Гам Баатарын Арюн Баатар ын харин арвун долонда театрэнгэ хайын нэлтэдэ Пучинин Тоска операда Скарпиагэ дура гуэсткэхэн. Муно хундэта манай харакшат монголэ болон бурядэ гавиаты зүжэкшын Арюн Баатар тэхэн корылдого дурдхэхэмнэ. Гран при of Чайковский competition will go to Mongolian singer Гам Баатар Арюн Баатар. Том конкурс, дэлхийн хэмжээний том конкурст одоо бас улаан үддээ хичээл хийгээд багштайгаа хичээллээ. Тэгээд энэний одоо буйнаар тэргүүн байр болон Гран при шагнал хүртлээ. Тэгээд энэ бол зөвхөн миний одоо шагнал биш юм. Энэ манай театрын хамт олны одоо нэг бурят зуны Монгол зуны одоо ийм буян хайр хишиг одоо юм шингэсэн гэж би өөрөө ойлгодог. Тийм учраас асрыг хариуцлага бол байна. Олон тоглолт, олон концерт бол олон одоо хийх ажил хийх байна. Тийм учраас одоо бас өөрийгөө театртаа бэлдээд спектакльда дуулаад шоу концертэнд бэлдээл ингээ байж энэ да. Чи мөн л одоо бас багштай хамт бэлдээл байж байна. Төв аймагт би төрсөн. Төв аймагт төрөөд яг хэв зүгээр багаас дуулдаг байж байгаа. Тэгээд 2 дугаар курс багш маань басууд болоод тэгээд сургууль орхиод тэгээд ишөө работ хийгээд ажил хийгээд тэгээд яасан тий. Би нөгөө таксиний жолооч байжгаад
Тэгээд ингээд гудамжаар явж ягаад нэг хүн такси яриад тэр маань одоогийн одоо бас цагдаагийн дарга байсан. Тэгээд битээр хоорондоо ярьж ягаад үчи дууч юм уу гэд. Тэгээд намайг би ингээд дуулж ирсэн. Одоо бол би дуулахгүй гэсэн чи хүрээд тэгээд дуулаад шалгуулж тэгээд дараа нь би чамайг ажилд авъя гэдгсэн. Тэгээд би очиж шалгуулад баг сургууль өгсөхдөө бас цагдаа болъё гэж хүсдэг байсан, мөрөөддөг байсан. Тэгээд дараа нь явж ягаад цагдаагийн чуулга ансамбл намайг үрээд тэгээд тэнд орж ажилласан да. Тэгээд бас мөрөөдөл маань тэгж биелжсэн, цагдаа болжсэн тий. Тэгээд цагдаагийн чуулгад байхдаа би Глинкийн нэрэнчт олуулсан дөрөнд дулаачтай уралдаанд оролцоо тэргүүн байрыг эзлээд тэгээд дараа нь цагдаагийн одоо чуулгатай ажиллаж хагаад нойтмын жилийн өмнө одоо бас опер угаса опер дуртай ингээд ийм байгаа учраас би хаана ажиллах вэ гэдгийг бодож хагаад тэгээд лауд театрт ажил хүсэлтэй байна гэдээ тэгээд намайг авсан. Тэгээд би ажилласан. Би одоо бүрээд олон найзтай боллоо. Тэгээд манай театрт ч байна. Тэгээд гадуур ингээд байна. Тэгэхээр зүгээр айдл юм да. Жохон тийм. Ер нь бол их Монгол тал руугаа ханддаг юм байлээ гэж ойлгогдсон. Тэгэхээр бид нар ч айдлах л одоо нэг юмч. Би улаан удад ч гэсэн би багшд хэлдэг. Би яг их орондоо байгаа юм шиг. Нутгтаа байгаа юм шиг улаан удад би ингээ байна. Надад их сайхан байна. Би байна. Юу ч Орос руу орж ирж байгаа гэж бодогдтук. Тийм санагдсан. Гэртээ байгаа юм шиг тийм. Дуучны ийм орчин нөхцөл их сайтай. Тэгээ манай театр их одоо сэтгэл зүрэхтэй ханддаг. Тэгээд ингэж байдаг учраас бас их сайхан. Тэгээд мэдээж гадаа бас агаар одоо тийм дуучны амьдрах газар гэж би боддог улаудыг. Тэгэхээр маш их таалагдаж байгаа. Нэг талаараа бол муухан, а нөгөө талаараа бол хайрынхаа төлөө тэмцэж байгаа тийм одоо хүний л одоо тийм дүр юм да. А миний хувьд бол анх нөгөө бэлтгэл дээр бэлтгэл хийгээл ингээд явж байхад айгүй хүнд байсан. Тэгээ нүдээ маа ингээд ийм болгохоос эсвэл зүжиглэхэд нүх яг өвдөл тийм байсан. Одоо бол яг энэ 17 болох дүр дээр бол би гараа бас өөр өөх гэж бодож байгаа. Бас ингээд сурцсан байна. Тэгэл дууланда ямар ч сан скарпе гарах хүнд мэдээж том дүр гарахад одоо маш хүнд байсан. Одоо хоёр дахьад болох гэж байгаа бас нэг арай бас хайг өлөгдөж. Шинээр ингээд аваад скарпиагийн ийм их нотыг ингээд аваад үг итальянский үг тэгэл ингээд үг сурах. Тэгээ дээрээс нь хөгжим ингээд сурахад хүнд л байсан л та. Тэгээд тэр үедээ би чадахгүй нэ би болий гэж хэлээл зөндөл одоо ингэж шалтарч яасан. Гэхдээ энэ ард нь гарцсан хойно бас гой санагддаг. Бас мэдээж яг скарпиа дотроо тэр нэг хүнд энэ хүнд гэсэн юм байхгүйгээр бүхэл тэр хүн тэр одоо дүрл ихт өөрөөр том хүнд дүр юм да. Мэдээж бас амжилт. Гэхдээ болоогүй. Тэгээ шүү илүү юм хийх, илүү надад сурах юм их байна. Би одоо ийм байна. Тэгээд дараа нь бол одоо ингэж хийгээд явах. Ямар ч юм нэг 10 жилийн дараа ихт бол өөр юм гисэн тий. Болцсон байх болоо гэж бодож байгаа.
дайдад цоцогцсон атг шагай шиг садан ми дэнсэлсэн түүхийн ганцгнаас гээгдэж хоцорсон олон ми гэншилт буурцадга зэрэглээ гэж бодороо гэдсэндээ утсан унах шиг монголоо тээсээр ирээрээ Хорвоогийн үдөмд шидэгдсэн цагаан цүү шиг садан ми хосгүй түүхийн имээлээс гэгнэж үлдсэн түмэн ми нулимс буурд шаштраа үнэнэ гэж итгээрээ Нутга ярсан хүлэг шиг Монголоо тэгээд ирээрээ Эрдвийг маран жаргадуг Чэргээд мандудуг энэ орчлонд Бүгээ бэрэн дугтха Бүрэг бомбол шинэ мэднэн зэ Гимшилт бүрл цайдага Цэргэлээ гэж итгээрээ Итсэндээ отсон үнэг шиг Монголоо тэгээд ирээрээ шиг түмэн ми заяа тавлингийн хөсөгнөөс үлдэж хоцорсон олон мэ догшин хүрэл өдрүүдийг домог гэж итгээрэн тэнгэрээ сонсон шонхор шиг монголоо дүүлээд ирээрээ Ашгүй нөгөөд сарсаж эргэж нүхтэг Бурл шаштра Үнэн гэж итгээрээ Нутга ярсан хүлэг шиг Монголоо тэгээд ирээрээ Эрдний маран чаргах Чэнэд мандагын орчлонг Хүгээ бэрэн үхтха Үрэн монгол Чэнэд мэдэн зэн Гэншэд Хүндэ таманай харагшад дамжуулгынга түгіз кілді дахин дапты жахан ол я. Бурят мультфильм бүтэлгэді хорылсылай болын үрдіму хана ямын хойыр зомингын түхүрі комылхан. Чайковскийн нырымжады олыс хорындын конкурсын лауреадуд Дмитрий Маслеев болын гамбатырын Арюм Батыргықшад тост-тоста улан ұдды нада тавижа нютығархина хожорлолхан. Хүндэ таманай харагшад дамжуулгымны уриагар үді үйлхіргудды алюболхор хавадыйттагыжа уриалныбдя, танытта байыр хүргыныбдя, олзытыра байырда.